За баярлалаа. Би асуулт байхгүй өгөлтэй. Оюун оролт хүчтэй амжилт хүсье. За би бол ойлгохтой энэ чиглэлийн 6 яам ганцхан төрийн албаны туршлагатай гэдгээр асуудал тандахгүй байсан болов уу гэж би бодож байгаа. Зөвхөн хувийн жижиг компанитай байсан мага тэр хүмүүсийн охин юм шиг сая надтай цингэл ах уулзаад мага би нэг жижигхэн гэр бүлийн компанитай байсан энэ нь жоохон буруутчлаа гэсэн ийм мөнгө систем ярьж хилээ. Гэхдээ би бол цингэл ахыг бол сайн мэдхгүй. Гэхдээ ер нь бол би зүгээр хувийн өмчийг Монгол улсын үндсэн хуулийн дээдлэнэ гэж заасан байгаа. Тэгээд сүүлийн 2-3 хоног ер нь бүлгийн урлагийг ч гэсэн тэр чуулганыг ч гэсэн тэр байнгын орооны урлагийг ч гэсэн тэр харж байгаа. Бизнесийн нэг юм уу хувийн өмчтэй хүмүүсийг нэг жоохон хоёрдугаар тавьдаг тал байдаг юм уу та? Энэ үзэл мэнь уул нь бол одоо арилул одоо Монгол улс өгч штэ гэж би бол ойлгож байна. Сүүлийн 25 жил Монгол улсын одоо яамнуудыг төрийн албаны туршлагатай хүмүүс л удирдсан байх. За, хувийн хөвшөлд ажилтдаг хүмүүсийг ажилуулдаг юм байна. Тэгэхээр сүүлийн 25 жил манай улсын өвөгжил хүн одоо иргэдийн мэнь амжиргаа тийм их сайхан болоогүй баха. Зөвөр нэг хувийн хөвшөлт байдаг, хувийн компанитай гэдэг утгаар нь хүмүүст ингэж хандж байгаа бол би бол болохгүй баха гэж ойлгож байгаа. Ер нь хөдөлмөрийн насны сая 200 мянган хүний 850 мянган жижиг дунд бизнес эрхлэгчдэр ажилтаа болгож байгаа. Төрд 250 мянган хүн ажиллаж байгаа. За, томоохон компаниудад нэг 100 гаруй мянган хүн ажиллаж байгаа бах. Энэ 850 мянган одоо хүнийг ажлын байдлаар хангаж байгаа жижиг дунд бизнес эрхлэгч нар бол улсын төсөв төлж байгаа татвар бага байж болно. Цаагаараа энэ 850 мянган хүнийг ажлын байртай болгож байгаа. Энэ хүмүүстээ дамжуулаад олон мянган хүнийг тэжээж байгаа шүү. Энэ дотор сууж байгаа хүмүүс бүгдээрээ биш байхаа. Тэгэхдээ дийлэнх нь бага ч гэсэн хувийн компани хийж исэн, хувийн бизнес хийж исэн, хувийн бизнестэй байсан байхаа гэж би боддог. Тэгэхээр ингээд нэг хувийн өвчл рүүгээ бас нэг дайрсан байдалтай үг хэллэгүүдэ жоохон багсгаж байвал зүгээр юм уу? Хүмүүсийг өөр бизнесийг сэтгэлгээг бууруулад идэг юм шиг байгаа юм штэ. Бид нар хэлж байгаа үг. Төрийг л их, төрийн ажлыг л их гол ойлгоод төрийг л их гол тавиадаг бол хүн болгон төрлөө орж ажиллахыг хүсдэг. Хүн болгон одоо бизнес хийхийг хүсэхгүй, аж ахуй эрхлэхийг хүсэхгүй. Ийм сэтгэлгээгээр асуудал бити хандж байгаараа гэж хэлмээр байна. Энэ бол одоо Монгол улсыг уул нь одоо хөгжлийг одоо өөр шатанд аваачих ёстой гэж би бол ойлгодог. За, тэгээд одоо төр бизнес хийдгвэ гэдгийг бол манай сайдуд бол бүгд төр ойлгож байгаа хаа. Саяхан би сонгуулийн өмнө бас ардсан намын нэлээд томоохон дарга бид төр бизнес хийдгүү гэдгийг сая л ойлголоо гэж ярьж байхыг сонсч ирсэн. Тэгээд энэ бол 10 жилийн өмнө хүртэл одоо бол мэдж байгаа асуудал шүү дээ. Тэгэхээр энийгээ бол одоо сайн одоо мөрдөж ажиллах хаа гэж би бодож байна. Тэгээд төгсгөлд нь Монгол төрийн одоо ой санамжинд Монгол хүн хамгийн тод байх ёстой шүү. Энэ талаар анхаарч ажиллаарай гэж хүсье. Баярлалаа.